Гадаад харилцааны сайд Батмөнхийн бат цагаа Тайландын хамт улсын шатар сайд бөгөөд гадаад хэргийн сайдын урилгаар 2024 оны 4-р сарын 22-ноос 24-ний өдрүүдэд Тайландын хамт улсад айлчлал хийнэ. Айлчлал нь Монгол улс Тайландын хамт улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойн хүрээнд хэрэгжих юм. Энэ нь гадаад харилцааны сайдын төвшөнд 14 жилийн дараа тус улсад хэрэгжүүлж байгаа айлчлал гэдгээрээ онцлог юм а. Айлчлал үеэр гадаад харилцааны сайд Тайландын хамт улсын шатар сайд бөгөөд гадаад хэргийн сайдтай албан ёсны хэлцээ хийнэ. Мөн Тайландын хамт улсын шатар сайд бөгөөд худалдааны сайд болон улс төр бизнесийн төлөөлөлтөд тус тус уулзалт хийхээр төлөвлөжээ. Уулзалт ярих хэлцээний үеэр Тайландын хамт улстай өнгөрсөн хагас зуун жилийн хугацаанд хөгжүүлж байгаа найрсаг харилцаа хамтын ажиллагааг дүгнэхийн зэрэгцээ худалдаа хөрөнгө оруулалт эдийн засгийн харилцааг өргөжүүлэн ирчимжүүлэх болон олон улс бүс нутгийн харилцан сонирхсан асуудлаар санал солилцох юм а.